Зохиолч Лундагийн Пионер 7 ам бодит амьдралаас сэдэвлэв. 1-р хэсэг. Хуаран дөнгөрүүлсэн жилүүд. Хемар нас чицүү үеэлийн хамт мариунан уралдаж байлаа. Үеэлдүүн 7 хоногийн зайтай төрсөн бөгөөд ихэр эмшгэл ижилтэн өссөн хоёр юм. Түүнийг Шэрв гэдэг аж. 1967 он. 13-та хөвгүүд сургууль сурах хүсэлгүй бөгөөд өдөө гэртээ дураараа мал сүргээ хариулж тоглож наадах дуртай байсан юм. Гэнэт айхтар том үлий таарч хямар мортойгоо харуулдан унлаа. Шэрв морносоо үсрэн бууж очиход тэрээр ухаангүй хэвтэж байсан юм. Босооч хөөши яагаад байгаа юм бэ? Бос л доо гэж Шэрв нүлэмсэн арчин орилж гарлаа. Ухаан орохгүй хэвдээд л байв. Би ээж, гур аав, гур ээжэд юу гэж хэлэх юм бэ? Гэж орилсоор л байлаа. Хямар сэрэд яс муха зүдвээ гэж бодон хөдлөх гэтэл биеийн түнд захирагцсангүй. Толгоо арайхийн өндөөлгөөд эргэн тойрны харвал том вартаа цэцэг хоёр ширхэг өөрийнх нь хэвдэж байгаа орноос гадна өөр нэгэн ор нэг цонхтой сэрүүхэн өрөөнд ганцхан цагаан дав нөмөр хэвдэж байх нь тэрээ. Ямар учиртай яагаад энд байгаагаа ойлгоогүй ч бие өргөж босох тэнхээ түнд байхгүй байлаа. Зүтгэж зүтгэж хажуу тийшээ эргэж орноос унлаа. Нэг хаалга байсан тул мөлгсөөр очоод онгойлгох гэтэл хааша онгойх нь мэдэгдэхгүй байлаа. Толгоогоор зөөлөн мөргөж үзвэл онгойсонгүй. Дээшээ хараад хаалгыг ажиглан хийсэг хэвтлээ. Дахин онгойлгох оролдлого гарган тамиргүй болсон гараа арайхийн өргөн гумсаараа самартахад хаалга өөрлөө нонготол цаана нь бас нэгэн давхар хаалга байлаа. Өнөөх хаалгыг толгоогоор мөргөхөд амархан онгойчглоо. Гэвч маш урт хонгил, тэр хол гэрэл харагдах ажээ. За яадаг ч байсан мөлхий гээд мөлхөөд л байж. Яст мөлхийч түүнес хурдан байх. Гэвч юу болоод байгааг ойлгох сөхөө байхгүйч тэр гэрлийн зүг мөлхөж очих хэрэгтэй гэж бодон явсаар гэрэлд ортоход шалны мод барьсан цэнхэр хормогчтой махлах шар авгаа дуу аялан цэвэрлэгээ хийн зогсож байв. Хямр орилох гэсэн боловч дуун гарсангүй. Дахиад жаахан дөхөж очтол өнөөх авгаа түүнийг анзаарч нүд нь маш том болоод орилоод гүйхдээ 8%-тай усаа асгаад өдөрч унаад босоод гүйж одов. За ямартайч хүн харлаа. Одоо ямар нэг юм болох байлгүй гэж бодон дээшээ хараад хэвтлээ. Эсэг хугацааны дараа хүмүүс гүйлдэж ирээд түүний нүрэлөө тулж харан орсоор хоорондоо юм ярьж байв. Хямар юуч ойлгохгүй тул эмэл хатсан уруулаа долоож байлаа. Өнөө хэлн ойлгохдохгүй орсууд юм ярьж ярьж нэгэн дамнуурыг гавчран түүнийг өргөн авч явлаа. Чармаа нүцгэн түүний дээгүүр хөвөнтэй хүнжил нөмөргөн эмэлгийн нэгэн өрөөнд аваачин хүйтэн төмөр тавцан дээр дээш харуулан хэвдүүлэхэд дээрээс нь гэрэлтэй нэгэн зүйл ойртож холдож байв. Өнөө хүмүүс орсоор ярьсаар л бас нэгэн өрөөнд оруулан хэвдүүллээ. Аманд нь шингэн зүйл хийж, дусал залгаад өнөө хүмүүс гарахад түүний дунд ах аав хоёр нь орж ирээд тэврэн ойлж ойлж гарлаа. Юу болоод байгаа учрыг огтосоо ойлгохгүй сэхээгүй тэрээр эргээд нам унтлаа. Энэ үе бол 1973 оны 8 сар байсан бөгөөд Хемар Улаанбаатар хотын биокомбинатад барилгын цэргийн тэг 8-р ангид алба хаагаад 1 жил 2 сар болж байв. Нэг өдөр оройн тооллогын үеэр гинт дотор нэвгээр хэж тэрээр ангийн захирагчтай үннийг хэлж тасагтай очин амарсан ч
хэдэн өдөр бөөлжж би энэ маш муудсан юм. Юм мэдээд түүнийгээ шууд бөөлжж гарган эдтэй амьсгал хурааж морогт орсон байж байгаад ам орсон ер бусын тохиолдол болж олныг цочирдуулсан аж. Хөдөөнөөс түүний аав, ах хоёр нь нас барсан гэсэн цахилгаан аваад хоёр хоног явж ирэхэд нь тэрээр амьд байж байсан гэдэг. Хэмэр бол 1954 онд айлын баг хүү болон мэндэлсэн бөгөөд дээрээ 3 эгч 2 ахтай хүү юм. Өвгдөө цөөтөж хинч харсан сүрдмэр бас хүндэлмэр тийм дүр төрхтэй хүү юм. Хаанхын ямар ич хэдийн гайхамшиг болсныг хэлж мэдэхгүйч тэр үнэхээр амьдрах хувьтай нэгэн байж. Морогт 2 хоног байсан тэр эцсийн хүчээ шавхан мүлхэж явсаар ам гарчээ. Тэр эмнэлэгтээ дахин 4 сар хэвтээд биеийн маш шажирч байлаа. Нэг өдөр түүнийг ангиас нь цэргийн албаас бүрмөсөн чөлөөлөх шийдвэр гаргасан байв. Ингээд хямар цэргээ салагдах шийдвэр авч шууд нутаг үзлээ. Нэг жил 6 сарын хугацаанд цэргийн алба хаасан бөгөөд дахиж цэргийн албан татахгүй гэсэн шийдвэртэй халагдсан ч 1975 онд дахин зарлан дуудагдаж Улаанбаатар хотын Ужир булангийн зэвсгийн тэг 15 дугаар ангид хуваарлагдсан юм. Энэ үед эцэг эхийн түүнийг зөвшөөрөхгүй байсан ч улсын хууль хатуу байсан цаг болохоор аргагүй эрхэнд явсан юм. Тангарагийн баяраас эхлээд л ямар цэргийн ангидаа нэр хүндийг олж авчээ. Тэрээр 64 бүхийн барилдаанд төрүүлж 72 цагийн чөлөөгөр шагнагдсан юм. Өгөн цолоор шагнадаг байж харин тэр үед яагаад тэгсэн мэдээгүй. 17 дугаар хилцээний дараг хурандаа сэрдэр гих эрхэм хэмрийг анханасаа онцлон дэрэгдээ авч түүнийг чөлөөт бүхийн секцэнд алдар спорт хороон дээр явуулахар болжээ. Алаг дамжаа хоёроо харшуулан маш сайн хичээж байсан юм. Тэрээр тухайн үед Монголын улсын зан Хадбаатар цэргийн анг дээр ирж бүхийн сонгон шалгаруулалт хийжээ. Тэгэхэд Хэмар Бямбадорч хоёрыг шалгаруулахад Бямбадоржийг сонгосон бөгөөд Хэмрийг хизээч бүх болохгүй гэж хэлснээр тэр бүхийг нэг мөсөн орхисон юм. Хожим Бямбадорж улсын зан цол хүрдсэн гэдэг. Тэрээр бүхөө хайж зэвсгийн мастерын курс суухаар болжээ. Ингээд нэг жил орчим сургалтанд сууж дуусаад төгсгөд ангиас нь зүүн баянгийн цэргийн анги руу цэргүүд шилжүүлэхэр болж тэнд хямар багтаж шилжүүлэгдсэн юм. Тэрээр цэргийн албыг богино хугацаанд хаасан туршлагатай болохоор бусад цэргээ бодвол сэтгэл санаа өөдрөг байлаа. Зүүн баянд хуваарлагдж очоод ердөө нэг сар болоогүй ахад ангийн захирагч хошууж туванчв дуудууллаа. Ангийн захирагч хошууж таны тушаалаар байлдагч хямар биэрлээ. Боолно, суул зогс. За, чээж, оваагар бололтой. Ирээд хитхэн хонч хоотол, буцаага дуудагддаг. Чиний ах чинь яаманд байдаг гэсэн үү? Гэж бассан атаархсан хоёрын дундуур зуулттай хэлэхэд ойлгосонгүй хошоочаа гэж хэмэр гайхав. За тэгэхээр чамайг батлан хамгаалах яамнаас дуудулсан гиндэ. Бид буруу хүнээ авч ирсэн бололтой. Өнөөдөр сайн шанд руу явна. Явж бэлтгэлээ базаа гэж тушаав. Гүйцдэг гэж ослоод гүйлээ. Хэмрийг юма цэгцэлж дуусахад явь гэж дуудууллаа. Сайн шанд руу машинаар хургуулээд вагон цуулаа. Яаман дээрээс яагаад дууддаг үлээ гэж дотроо бодон гайхаж явсан юм. Би чинь ямар нэгэн хэрэг төв хийчихсэн билүү? Яачглаа гэж дотроо нилийн төгшүүртэй бодол тавтан явсаар Улаанбаатарын амглан өртөөн дээр ирлээ.
Өглөө эрхэд түүний тосхоор цэргийн ВАЗ 369 автомашинтай нэгэн жолооч угтаж авав. Цэргийн ястлагаагаар мэдлээд машиндаа суулган офицеруудын ордон дагуулж явлаа. Ямар замдаа яах гэж байгаа тухай асуумар байсан ч үг гарсангүй. Тэгээд яваад очтол сэр дээр хурандаа угтан авч өрөөндөө урьлаа. За, цэрэг хэмэр сайн яваад байна уу? Яасан холмөрлж явах юм? Гэж дотноор инээмсэглэн мэдлээ. Сайн гэж ганц үгээр харууллаад намхан зогстол. Болно болно. Наашаа суухо. Чамайг харин зүүн баянд явуулсан гэхээр нь би чамайг хотод байсны дээр гэж бодоод бууцаан татсан юм. Тэгэхээр өнөөдрөөс эхлээд чи Зевсхийн 120 дугаар ангид оч гэлээ. Хэмрийн бодож байснаас эсрэгээрээ ямар ч асуудал байгаагүй тул дотроо маш ихээр баярлан дахин шинэ ангидаа очлоо. Сэр дээр хурандаа яагаад хэмэрт ингэж хандсан гэхээр урд нэгэн жилийн хугацаанд өөрийнхөө олон ажлыг хэмроор хийлгэж байсан бөгөөд бүхэн авьяастай гэж боддог болохоор бэлтгэл сургуулилт хийж байгаа гэж бодсон байх. Хэмэр цэрэгт эхний нэг жил цэрэг шиг байснаас биш, энэ жилээс шилжилт хөдөлгөөн маш их явагдаж, ард адилал энд тэнд хэсүүчилж байлаа. 120 дугаар ангидж тэрээр нэх удсангүй. Ирээд сарч болоогүй байхад ангийн захирагч хушууж даваа сүм түүнийг дуудаж. Хушууж таны дуудснаар байлдагч хямра миний биерлээ. Болно. Суул зогс. За хямор. Чи чин Зевсхийн мастрын дамжаад өгсөн байхаа. Чамд даалгах нэг ажил байна да. Чи Зевсхийн мастер түгөөгч хоёр хийгээд өгөөч. Гэж гоё. Өөчлөрэй хошуужаа. Энэ хоёр ажлыг би яаж давхар хийх вэ дээ? Гэж хариулав. Учир нь Зевсхийн ангид энэ хоёр ажлыг нэг хүн дангаараа хийх бараг боломжгүй байж л дээ. За за. Өөрөө л мэд дээ. Явж болно. Гэд ширүүхэн хэлээд гаргажээ. Даваа сүрэн хошууч тэгж шийдсэн үү? Танаса тийм шийдвэр гарсан уу? Хямар дахиад шилжгээр болж 174 дугаар ангид оров. Энэ анги 1976 он буюу тухайн жил чинээр байгуулагдж байсан бөгөөд Улаанбаатарын ойролцоох бүх цэргийн ангиас цэрэг бүрдүүлсэн байна. Ингээд хоёр дахь албаа хаахдаа нэг жил хагасын дотор дөрвөн цэргийн анги солисон юм. Зон 74 дугаар анги байшин барилга гэж байхгүй дан платаг байсан юм. Хэмрийг ангийн захирагч нь бас л дуудуулсан байж. Ангийн захирагчийг хушууж агван жанц гэдэг ажээ. Нөхөр хушуучийн дуудснаар байлдагч хямар ирлээ. Болно. Сул зогс. Манай зэргийн ангид тавтаа морил. Чиний түүхтэй танилцлаа. Тэгэхээр жээ чинь Зевсхийн мастер юм байна. Манад ийм хүн одоогор байхгүй тул чи хийх хэрэгтэй байна да. Мэдлээ гүцтгий. Тэрнээс гадна түгэгч байхгүй болохоор давхар хийх шаардлагатай байна. Элтгэлийг зөвшөөрнө нөхөр хушуучаа. Элтэг. Би мастерл хийх сургалтанд сурсан. Тиймээс түгэгч хийхээс татгалзаж байна. За хэмро. Чи надтай зүгээр л миний дүү шиг бай. Ахын чамаас гуйж байна. Хэрвээ бид энийг хийж чадахгүй бол татан буугдана. Тэгээд чинээр байгуулагдж байгаа цэргийн ангид ямар юмных нь их зэвсэг байх вэ дээ? Гэж ойр татан байдалтайгаар гуйхад хэмэр бөөм бодол боллоо. Үгүй гэж хэвэл бас л нэг газар л хөөхдөг байх та. Мэдлээ гүцтгий. Гэт хэлчихлээ. Агван жамц хушууж түнд талархан өөрийн хоромоо бэлгэлсэн юм. Зэргүүд хоромон гудал өмсгийг хоригддаг байсан ч тухайн үед ангийн захирагчийн итгэлийг олсон цөөнгүй зэрэг өмсөж байсан гэдэг.
Ингээд ажлаа хүлээж авах болоход өнөөх хуучин зэвсгийн цэргийн ангиас авна гэж хэлв. Энэ үед Хемар даваа сүрэн захирагчтай тааралдав. Нөхөр хушуужийн амрыг ирэ. Болон суул зогс. Оо, за за. Хемар чи хэнтэн зөвшөөрөөд хэнтэн зөвшөөрдөггүй юм бтэ. Агван жамц чамд юу амлав гэж тавлсан байдалтай хэлэхэд хэлэхгүйг алдахгүй доошо хараад өнгөрлөө. Шинэ байгуулагдсан цэргийн анги гайгүй гэж бодтол тийм байсангүй. 120 дугаар ангиас салбарлаж байгаа бөгөөд бараг тал зэвсгийг нь хүлээн авах шаардлагатай болжээ. Ингээд хэдэн өдөр болж арайхийн бүх зэвсгийг хүлээлцэн агуулгатай зөөлөө. Ингээд л дархлагдсан цэрэг хуарангаас 3 км-ийн зайд орших зэвсгийн агуулгатай ажиллаж амьдрах болжээ. Амттай гэдэж өөдтэйг нь өмсөж зэвсэг хүлээлцэн бараг хийх ажилгүйч хаяадаа цэргүүдийн дотор орж дасгал хийж ихэнхдээ зэвсгээ харуулсан өдр хоногийг өнгөрүүлдэг боллоо. 1978 оны 3 дугаар сар. Халагтахаас 5 сарын өмнө. Гэмэр штопын бичээж Дундгов аймгийн цэрэг Мегмар нар агуулгатай зэвсэг хүлээлцэн буу хална. Ямраха та энд их зугаатай байдаг болжээ. Зугаатай гэж юу? Бэж жинхэнэ зэргийн албаа айлэр таачсан л да. Харин энэ удаагийн алба бол ажил юмдгүү да. Гэд энэв. Таний н хором их го юм а. Агван жамц хошууж өгс юм. Энд ирснээс хойш дөрөвдөхөн. Би ямар гутал хэлэх биш. Чэ нёгийг нь аббал авал да. Нэр юу? Үнэн бит баярлаа гэд нэг хоромыг нь эргүүлж тариулж үзээд би ирэх жил халагдана. Тэр болтол нандингэн хадгалаж байгаад халагтахаар гангарнаа гэж жахаан хүүхэд шиг хөөрч байв. Мегмар сүүлийн үед тогтмол энд байж Хемард тус болж ахын хуваар их хүндэлдэг болсон юм. Хемар хийх ажил багтвал зэвсгээр их зугаацдаг болов. Калибр бууны сумны тугалгын хушууг нь суулан авч оронд нь лаа хайлуулж хушууны оронд хийгээд агуулгын хулган бууддаг байв. Калибр амархан санагдаж сүулдэ 7 сумтай макарав гар буугаар бууддаг болж нэг удаа юр онохгүй байсан тул нүдэндээ ойрхон бариад бууддал бууны замыг хоошоо тэрж нүдний доот хэсэгт нь тас буугаад явчихав. Хүчтэй тэрэлтэнд ухаан самуурч сав унахад нүүр нь тэр чигтээ улаан нэлэг боллоо. Юм бичиж суусан мегмар үсрэн босч ирээд ээ халга халаг яав да даан чи яв би одоо яах вэ яасан гэж өөрийгөө боддог байна. Намаг одоо шоронд хийчихвэл яах болж байна гэж орилж доороо цавхчин уйллаа. Хемар жаахан сэхээрэд өөш юу солиороод байгаа юм бэ? Сүржигнээ дэлгэвэл тэр хүн аваад ир гэв. Юу вэ? Өөрийгөө буудаг юм уу? Йой. Зүрх авчих шахлаа штий. Сүртэй дамшиггүй чи чинь. Яг яачих вэ? Яах вэ? Муу зэв чин онохгүй болохоор нь онилчихсан чинь тэрчглээ. Ээ харлаа. Би ч эннээс хол хүн бурхан минь гэж. Ахын анхны алба хааж байхдаа онц буудагч явлаа штэ. Даанчныг ядлаас олж хугацаанаас өмнө халагчихсан юм л да. Яй. Одоо ч гэсэн амар өвдөж байна. Хэр том агарч. Аа яа яа. Бас л том байна шүү. Эмлэг явсны дэргүй юу? Эн ч яах вэ? Би шарах сарвнаас айха байсан. Нэг үхэд боссон хүн дээ гэж хэлээд санаа алдлаа. Таач зоригтой юм аа гэж биширч байв. Миний үе ширв гэж байгаа. Бид хоёрч нийлвэл сумынхаа төвийг буулган да. Тэр зэргийн албаа ховдод хаачихсан. Би өгөн цуг халагдах байсан юм. Намайг хугацаанаас өмнө халж
дахин зэрэгт явах болсноор уулзах чадалгүй зөрчихсэн юм да. Хаяа захиа ярдг юм. Намайг үхсэн гэж сонсоод зэрэгээсээ оргомоор санагдсан гэсэн. Тийм л амнигтээ өссөн хоёр доо. Нэг удаа бид хоёр мөр унаад тавхиж байгаад тэр мөртөөгөө харуулдаж хэдэн өдөр ухаангүй хэвтэж үлээ. Ээж маань удамтай барайч хүн байдгийм. Түүнийг барьж домсоор байгаад хоёр хөл дээр нь босгож үлээ. Харин би энэ тухай эсрэгээр нь зүүдэл зэрхэд морогт байж үлээ. Шээрв намайг дуудаад сэрээс юм л да. Бүх хүн намайг үхчихсэн гэж бодож байхад 1000 км цаанаас тэр зөнгөрөө өргөж басгсан байх. Би их азтай хүн. Эцгийнхээ галыг манах отхон хүн болж төрчхөөд тэмэрт хорвоогоос явахыг хувь тавилан зөвшөөрөөгүй байж болох юм. Аль нь ч байсан амьд үлдсэндээ би их баяртай байдгийм. Тэрнээс хойш би нэгжудаа шарах сорив аваагүй. Тэрж бай тухай тун эрүүл чэрэг болсон санагддаг. Уг нь бүх болох санаатай байсан юм. Тэгээд тангаргийн баяраар барилдаж төрүүлээд чадна гэсэн итгэл төрсөн. Гэтэл нэг өдөр Хадбаатар авраг тухайн үед зам байсан юм. Манай анги дээрээс бүх шалгаруулж авна гэж ирээд өөр хүн сонгож намайг бүр хизээж бүх болохгүй гэж хэлэхэд нь би ямар их гомцсон гээ. Тэрнээс хойш би барилдаха байсан. Магадгүй халагдаж очоод барилдах хүсэл төрвөл ноцолтол байх та. Тааж мундаг юм аа. Харин би халагдаад нутагтаа очиж бичээч их бодолтой байгаа. Зөв зөв. Алив цаа тамих аваад өгөө. За нүүрт нь гайгүй юу? Ямар ч байсан цосон тогтож гайгүй хаа. Заашгүй дэ. Бээж түрүүн ухаан алдах шахсан шүү. Айм хадам шиг юм а. Эр хүн байж. Жаахан зоригтой бай. Гэт инээлээ. Хямар эр хүний үүргээ биелүүлж эх орныхоо төлөө 4 жил 6 сарыг айранд өнгөрүүлсэн юм. Олон гарын үйл явдал өнгөрсөн он жилүүдийн дунд тэрээр өөрийгөө ганц нэгээр олж явсан биз. Үгэл гэдэг зүйлийн өмнө өвдөг сөгдөлгүй тэмцэн ялч чадсан юм. Тэрээр дахин төрсөн мэт цоошин хямр болжээ. Нэгдүгээр хэсэг төгсөв. Зохиолч Лундагийн Пионер. 7 ам. 2 дугаар хэсэг. Төврт явсан нь 1978 оны 8 дугаар сар. Цэргээс халагдсан залуу хэр гэрте ирэхэд хамаатан садан төрөл төрөстөн цугларж эхэл хөлхөөр болж байсан юм. Гэмрийн аав олны дунд нэр төр сайтай эрдэм чадaltaй намтай хүн байжээ. Отхон хүүгээ цэргээс эрүүл цэрэг буцаж ирснийг нь хараад бахархалтай харцуусан юм. За, миний хүү албаасаа хаагаад сайн явж ирв үү? Сайн явж ирлээ. Та бүхэн минь сайн сууж байв уу? Амар байна уу? Гэд ааваасаа эхлээд бүх хүмүүстэй залглаа. Ах, эгч нар бүгд өрх тусгаарлан үр хүүхдтэй ч болсон байв. Хямр гэртээ хэд хончхоод ширэвдээ нээлж нутгаараа хэсгэр боллоо. Хоёр хүрэн морио ижилсүүлж эмээллээд хар дайланбан тэрлэг, гүрэн хамбан тэрлэгтээ нас зүс чацуу хоёр ир нутг усаараа тэнүүчилж, айлын охин айрг цэгээхэн эргүүлж бор хоног өдрүүдийг дэврүүхэн өнгөрүүлж авсан юм. Намар найр хурам их тул энд тентгийн айлаар найр далимдуулан аяг тагшим эргүүлж, арсалцсантай задалдаж, айдуу нэгэнтэй нөхөрлөж явсаар бараг сар болоод гэртээ ирэхэд ээж нь тэр хоёрыг толгой төрөөгүй загинсан юм.
хоёр ажил мэдэхгүй юм. Үхснээ хийж, айламтан өмөлж, арих дарс ууж тэнэд байдаг шаарнууд. Хүний нэр нүр барж, ингэж явахын оронд, сумын төв орж, нэгдэл хоршоо энэ тэнд ажил олж хийсэн дээргүй юу? Гэж нэлийн ширүүхэн загсан юм. Аав нь тамхиа нэрэн, залуу хүмүүс яах вэ дээ? Миний муу хоёр хүү чинь олон жил нэгэнтэйгээ уулзаагүй яах вэ яах вэ? Гэж өмгөөсөн байдалтай хэлэн орныхоо өмнө ханаад сууна. Хөөе юуруу? Одоо байдлаа. Арих дарс уугаад тэнүүчлээд бай гихэн үү? Чамайг ингэж байхаар чинь энэ хоёр толгоо дээр чинь гарах нь байна. Чи бид хоёрыг өнхрөөд өгвөл ажиалжгүй, амьдралжгүй, арчаагаа алдах гэж байгаа юм. За дуу. Би юу хэлэхээ өөрөө мэдэж байна. Гэж хоорондоо ширүүхэн маргах өнгөйстэй болоход хямар орон дээрээ өндий цуугаад за би явлаа. Зүгээр хаашийн. Гэд эрэх цангаараа ээж авдаа аргачхаад дээлэн өмсөн жавхаатал бүслээд гартал шэрв гэрээсээ ирж буй айсу харагдав. Хямар морондоо мордон харгуурдаараа давхуулан хажуугийн хамар толгой дээр гарan морноосо бун өвдгөө нуглан суув. Шэрвч бараанаар нь давхин ирлээ. За яасан? Даада уртав байна уу? Гэж хямар нэг нүдэ анин түнлүү харан асуухад ээж ч гайг байна. Би нэг хүүхэнтэй уулздгийм. Ээж тэр нь сайн гэж жигтэйхэн. Тэр л амьд орж байх шиг байна. Харин уурав, буур ээж хоёр яаж байна хөө? Аавч гайгүй л байна. Ээж л талгаа тасдахна. Би сумын төв явлаа. Очиж ажил хий. Ямар ажил хийн гэж? Ямар ч яах вэ? Олдчих л байвал гээд морондоо мордоод харгүйхээр явлаа. Ой, тэгэд авга олж аваарэ да. Гэд ширв инээ талдан орилсаар үлдлээ. Хямар сумын төв ороод дарган өрөөний үүдэнд очин хэсэг тэнгэлцэн зогслоо. Гэтэл хаалга онгойн жамсран химийнх нуруулаг сөрдөм төрхтэй том биетэй дарахтаа тулчглаа. Сайн байна уу дарга? Сайн, сайн байна уу. За хэмэрхүү яаж явна? Цэргээс ирээд удаагүй аха. Аа, сар гарсан боллоо. Харин би ажил хийх санаатай л. За алив, өрөөнд ороо төр. Гээд гараараа тэрүүхэнд даллан орлоо. Энэ үед газар тарайлан, аж үйлдвэр хөгжиж байсан үе бөгөөд ажил хийх сонирхолтой залуусыг тогтсон ажилд нь хуваарлсаар байсан юм. Ямар техник сонирхолтой тул түүнийг туслах үйлдвэрийн худгийн моторчин хилэгэр болжээ. Энэ газар бол Баян Хонгор аймгийн Бууд Цагаан сум юм. Ийхүү шинхэн ажилтай урамтайхан зүтгэх түүний сэтгэл багч болов тогторжж нэг хэмийн өдр хоног өнгөрөх болов. Нэг удаа сумын улаан буланд бүжиг болов. Шэрв хөдөөнөөс ирсэн бөгөөд найз бүсгүүдтэйгээ хамт бүжгэнд явхаар зэхэн хэмрийг бас дагуулж явхаар гэрт нь орлоо. За ажил амьдрал тавлагу. Миний үеэлж тог томоотой ажил хөдөлмөрөөр ирэхлээд гараад өгчөө дээ. Гэж жуумлцсан хэлэхэд тайван сайхан л байна. За сайн яваад байна уу хөө? Гэд гар сунган мэдлэхэд сайн сайн эдэн малаа эргүүлээд л ижиг хараад л байж байна. Уураа ээж өгөрэй гэсэн юм аа. Гээд өвөрөөсөө нэг уудтай зүйл гаргаж өглөө. Оо, тэгээ юу? Тэр хоёр маань яаж чухан байна да? Давгүй хөө. Манахтай айлбуусан. Би хитэн малыг нь хамт эргүүлээд л. Тэгээд харин өнөөдөр таанцтай гэхээр нь далмаар нь цэцгээтэйгээ уулзах санаатай яран яран тавхиад л ирлээ. Нэрээ танилц. Миний хайртай бүсгүй цэцэг гэж хамт дагуулж ирсэн бүсгүйгээ танилцууллаа. Сайн байна уу? Хэмэр
ширвийн үйл. Сайн, сайн байна уу? Гэж цэцэг үйл ялгхан газар нягаран хэлв. За тэр явах уу? Явцгаах уу? Гэж ширв хэлэхэд тэгээ гэд дээлийн янзалж бүслээд гэрээсээ гарч явв. Сомын төвийн улаан болонд энд тэндээс цугласан олон охид залуус өнгөн хөгжмийн аян дэргэлдэн үжихэн сэтгэл татам ажээ. Хөх торгон дээлтэй улаан алчуур мөрөн дээрээ тогсон нэгэн бүсгүй хэмрийн нүдэн тодхон туссан юм. Үүнийг анзаарсан ширв түүнийг нудраад явж ураад бүжиглээч гэв. За болох уу да. Би бүжиглэж чадах биш гэхэд ингээ тэнэгтээд гэдэг нь шүү. Зайлв бос гэд шууд түлхээд босчихов. Эвдэн мутаж таалагдсан бүсгүйнхээ гараас атхан бүжгэлэх нь түүнд таатай байв. Ай дуус цуудалтаа суухад цагаан бүжгийн ай зарлагдав. Энэ үеэр өнөх бүсгүй хямрыг зүглэн алхаж ирэхэд нь зүрх нь маш хүчтэй зогтлож урдныхаас илүү сандарч байв. Жавхаалаг харцтай бүсгүйд тэрээр таалагдсан байж таарчээ. Хэмрийг бодвол нүүр хагарч ичг гэдэг зүйлээс ангид ажээ. Бүсгүй төрүүлж амнэн чамайг харааг юм шиг байна. Энэ нутгийн хүн үү? Дэмэ, энэ нутгийнх. Хэдэн жил цэрэгд байсан болохоор гээд төгцчихэд аа чи нөгөө хэмэр мөн үү гэхэд чи яаж гээд нүдээ томруулж харахад чамайг хараагүй л болохоос манай нутгийнхан бүгд л мэднэ штэ үхэд басж ирсэн цэрэг гээд гэх ярэ өрнөж байтал аргагүй ирэхэд ай дуусч тус тусын судалтаа суулаа. Ядаж нэрийг нь ч мэдж чадсангүй гэж бодоод бяцхан харамсаж зогсов. Бүжиг дуусч бүгд таран одлоо. Шинэ орондоо ороод нойрн хүрхгүй өнөөх бүсгүй бодон хэвтэх хямрын зүрхэнд гал асах шиг л болж байлаа. Өнөөх ажлаа урдын адил хийж өдөр хоног хаашаач гарцгүй баригдмал орчиндөө өнгөрсөөр л байж. Нэг өдөр ахуй үйлчилгээнд мотор засварлах ажил гарсан гэж хямрыг дуудуулав. Төдийлэн сайн мэдэхгүй ч дуудуулсныхан дагуу яран очвол өнөөх сайхан харцтай дахин нэг учирсан юм. Сайн байна уу гэж төгдчин мэдлэхэд өө чи байсан юм уу? Сайн сайн байна уу гэж өнөөх л анхаарсан сэргэлэн цаваа бүсгүй мэдлээ. Тэмэ юу болсон юм бол? Аа харин гэрэл асахгүй болчиход захиргааруу хэлүүлсэн юм. За би үзээд хийдэ гэд тогны утсыг нэг бүрчлэн шалгаж үзтэл нэг утас нь тасарчихсан байв. Ямар түүнийг нь холбож лентээр ороож анзлаад явах гэтэл баярлаа хямра намайг шүрэнцдэг гэдэг гэд гараа сар байхад нь бохирдсан гараа хормоогоор арчаад гараас нь чангахан атгаад авав. Хямр танилцсандаа таатай байна. Чи энд ажилладаг юм уу? Тийм ээ, энд ажилчин эдэг. Чамай дахиж харахгүй нэгсэн сумын төвд бүр манай нэгдэлд ажилладаг байсан байна гэд инээмсэглэв. Орой ажлаа тараад шууд л шүрэн цэцгийг амдан хүлээдэг болов. Санамсаргүй таарж байгаа дөрвүүлэн баг багаар юм ярьж гэрд нь хөргөж өгдөг болж хин хин бийсээ харуулддаг болсон юм. Утга учир зүрхэндээ нэмсэн хямрын шин амьдрал улам бүр сонирхолтой болж байна. Нэг өдөр жамсан дарга өрөөндөө дуудуулж уулзлаа. За, эмэр сайн уу? Ажил төрөл тавлаг сайн байц гэж дотн инээмсэглэн уухдах даргын өдөөс толгоо мэхийн ослоод сайн сайн байна уу та? Миний ажил сайн. За тэгэхээр чамд даалгах шинэ ажил гарч ирлээ дэхөө. Аа за. Юу хийх ёстой юм бол? Манай нутгаас урван чиглэлд туур хийх болсон бөгөөд нэг чиглэлд маань хүн хүч дутаад байна да.
дархан хүртэл 3 сарын хугацаатай богмал туун гэлээ. Энэ тухайгаа ээж авдаа дуулгахаар гэрте харьлаа. Өвлийн жавар тажигнаж хороомон гуталтай хямар хүлээ золтой л хөлдөж гисэнгүй. 2-3 сар уулзаагүй ээж аав нь хушуу дивсэн өгтөж ээж нь загнаад гаргасандаа гэмжсэн юм уу гэлтээ нүдэнд нь нулимс цэлэгнэж байв. За аав ээж хоёр амар байна уу? Эш миний муу хуучин хөөлтчих шахсан байна шүү дээ гэж ээж нь үнэрлээ. Сайн уу миний хүү? Зайлав. Бошо хон халуун цай өг. Гүй нэрэ эдрөөс ин хүүтэнд ийм юм өмсөж явах гэж. Химэн аав нүглэнгээ орон дороосоо эсхий гутал гаргаж тавилаа. Би зүгээрээ гээд ээжийнхээ аягласан цайг очлон хэсэг дуугүй суулаа. За тэгээд миний хүүгийн ажил төрөл сайн уу? Сайн сайн. Өөр ажилд яв гэж жамсран дарга үргдээд 3-4 сар явах юм шиг байна. За, юу үлээ минийхөө гэж аав нь суудлаа янзлан өндөлцөхөд туурт яв гэсэн. Юу гэсэн үгүү? Энэ хүйтэн өвлөөр тэгэж болох уу гэж аав нь ихэд дурамжхан хэлв. За явал гэж дээ яв. Одоо би ямар жаах хүүхэд биш. 4 хоногийн дараа хөдлөн. Тэгээд хаа хоёр дээр ирж ганц хончхой дулаан ховдос хунраа зихэд явна гэхэд хаалга нээлтэн шир орж ирлээ. Тэрээр хэмрийг харан нэмсэглэн. За ямар сонио юм бэ? Хаана хурж явна? Сайн сайн. Энэ зураа хөө. За сайхан үлжээд байна уу? Даадаа сайн биз дээ? Сайн сайн. Хоёр гэрийн хооронд хідэн малаа эргэж тороод л байж энэ. Зөв зөв. Би харин хэд хоногоос товорт явхаар болсон. Оо за за. Хаа хүртэл тухав? Дархан орно гэсэн. 3-4 сар болно гэсэн баг шүү. Бас л хэцүү дээ. Өвлийн хүүтэнд товор хийх гэж байдаг авас. Зайшгүй шаардлагатай юм байхаа гэд яриа өрнүүлэх зур хэмэр даруун дулаацсан байла. Гэртэ нэг хоноод шууд сумын төв рүү буцсан юм. Шүрэн цэцгтээ уулзаж явхаасан тухайгаа дуулган хоёр хоног хамтдаа өнгөрүүлв. Гурван хүний бүрэлдэхүүнтэй туврын баг 500 толгой бог мал туугажээ. Ажлагын 2 тэмээ унлагын 3 тэмээтэй явхаар болж малаа хүлээж аваад замдаа гарлаа. Энэ өдөр 60 км яваад нэгэн өвөлжөнд очин гэр барьж уг газартаа 7 хоног отрлох ажээ. Сумын төвөөс өглөө эртлэн хөдлөж хямар ганцаараа малаа тууж хамт яваа хоёр нь төрүүлж аваад гэр барихаар болов. Өвлийн богинохон өдөр харанхуугаас өртөж амжуулахаар шуурхаална тууж байлаа. Тас баг орсон болохоор малын хөлд тэмч тэртэ байсангүй. Дорсон газраа хүрхэд өнөөг хоёр нь аль хэдийн нэг гэрээ барьж галлаад төвхөнсөн байлаа. Галт гих өвгөн товрыг ахлах бөгөөд хүүгийн хамт явж байгаа тэр. Гэмрэг гэрт ороход галт өвгөн "Доржоо, миний хүү гараад малаа хотлуулаад тэмээнүүдээ туушаад тавьчих" гэж хэлээд гаанса гарган тамхи нэрэнгээ. За, хэмар хүү, сайн явж ирв үү? Замд цаа тодхор гарсангүй юу? Сайн явж ирлээ. Мал муудаагүй, цас бага болохоор даруй хурдан яваад л ирлээ. За, болж болж. Дээшээ суугаад цай уугаад амарч бай. Уудахгүй мах болохоор хоол өйдөө гэд гал дээр буцлах махыг галын хажаар эргүүлж хідэн аргал нэмж хийгээд суулаа. Галтгой, та товорт их явж байсан уу? Оо,
тэгэлгүй яахав? Эх явж байсан. Гэхдээ өвлийн үлрэлд биш. Зун отарлонгоо тууж, намар гэхэд Улаанбаатар ордог байлаа. Энэ удаагийн нэлээн хүнд байх болно. Аз болоход дан суваа мал болохоор төл энтер гэхгүй боловч хавар гэхэд мал нэлээн мод хол байх. Энд 7 хоноод дараагийн газар руу явахдаа нэлээд хол явах болно. Бараг 100 км. Замд хээрийн араатан таарвал хэцүү тул дорьжтай хоёр хамт туун үз. Тэр бууг чи ав. Гэд өвгөн залуу хоёрыг буу халж байхад өмсгөн цантаад хөлдчихсэн дорж гаднаас орж ирээд гал дортон гараа дулаацуулж зогсонгоо. Бас л хүйтэн байна шүү. Хүйтэн бууцан дээр мал модчихгүй байгаа. Харин ээ гэд тоонуудаа харан саглаа эмрэн өвгөн галт хэсэг бодлогшрав. Одоохондоо гайгүй байх. Явах тусмал хэцүү болох байх. Уг нь очих газруудад ч өвс тэжээл бэлтчихсэн л гэсэн л дээ. Хамгийн гол нь хэвтэртэл дасах хэсэг нь хэцүү санагдаад байгаа юм гэж Хемрик хэлэхэд харин тийм. За гэхдээ хонь голдуу болохоор баасч учиртай гэв. Энэ үед дорж маха гаргаж гурван эр хутгаа гарган хоолоо идлээ. Дараагийн нүүдэл болох өглөө нар гарахаас өмнө малаа хөдөлгөж дорж хэмэр нар хамттай тууж авлаа. Догсолтгүй бараг 70 км яваад хэсэг амархаар болоход галт дорчийг дагуулад төрүүлээд явв. Үд тундаа орж удахгүй шүн болох гэж байсан болохоор ямар хэсэгхэн зур амраад цааш хөдөллөө. Малын хөл нилийн цудсан болохоор тэмж хурдан явж өөхгүй л байлаа. Гэнэт хоньнууд өргөж буцаж давхаад байв. Дагаж явсан нохоо хутсан давхахад нэг хоньыг хүзүүнээс нь зуучсан чон давхиж байлаа. Нохооч түүний араас баригн давхив. Хэмэр буугаа сумлаад тэмээн дээрээсээ онлон буудлаа. Зууж авсан хоноо хаяад хэд хараагаад өнөөх чон эвхрэн унлаа. Нохооч түүн дээр давхиж очоод нэмж 100 хэсэг чирээд орхилоо. Нэг хоньны гарлаг гарсанж нэг чонны олдстаа болов. Хоньнууд байн байн үргэж байгаад хэсэг яваад гайгүй боллоо. Нар жаргаж харанхуй болоход урдаас дорж түүнийг ухтахаар иржээ. Хэмэр аха юу болсон бэ? Өдөд хурч өгөтөл гэж гайхсан байдалтай асуухад ганцглаж яваа чонаа харуулад энэ гайхал бохоноос болж цаг алдчихлаа. Та хоёр төвхнө юу? Ээ харлаа. Гайгүй юу тэгэд бид хоёрч аль хэдийн төвхнөд цай хоолоо хийчгээд хүлээгээд байтал харин байдгүй. Харин нэг хонь гарцсан. Нэг хонь ямаа. За за. Одоо энэ хүнд. Гэд яравчлан хоньо тусаар гэртэ хүрлээ. Энэ газар ердөө 3 хоног хажээ. 3 хоног отарлоод дараагийн газар бол аймгийн төвд өгөх байлаа. Дахин 100 км газар явах хажээ. Ингээд хямар үндсэн үргээг үздгэж мал тууж өнөөх хоёрч замын дундаасаа төрүүлж явв. Гэнтэл тэнгэр модож цасан шамрах тавьж эхэллээ. Нүүр нүдгүй шуурж харагдах орчингүй болж 500 мал шуургуруудан гүйлдээд эрэг нэг л биштэх болов. Арайхийн нэг хавцалд малаа тогтоогоод хураалаа. Шуурга намтхыг хүлээж ойр орчмоос гал түлэх аргал хайсан ч олдсонгүй. Модгүй хад азга ихтэй энэ газарт дээшээ тэнгэр хол, доошоо газар хатуу гэгчин үлгэр адил ажээ. Ямар ч аргагүй байдалд орсон болохоороо хэмээгээ налан хэсэг суутал нам унтчихсан байв. Сэртэл тас харанхуй болсон байжээ. Эсхий гутал нэхий дээлтэйч гэсэн тэрээр маш ихээр даарч байлаа. Тэмээн дээрээ сууж өглөө болохыг хүлээхэр болов. Шүн дунд хоньнууд хөдлөж эхэллээ. Тэнгэр зэлэмсэн тул одоор баримжаа аван хоньо тууж явлаа. Эсэг яваад үүр цайв. Нэвсээсэн цагаан талд
хонь туусан ганц тэмээтэй хүнээс өөр аниргүй ажээ. Зорьсон газар дөхөхөд өөдөөс нь хоёр тэмээтэй хүн тэшүүлэн жонжуулсаар ирсэн нь өнөө хоёр нь бөгөөд санаа зовсон царайтай хоёр хэмрийг эсэн мэнд байгаад баярлан тэмээн дээрээсээ үсэрч бууж ирээд «Ээ халаг! Ээ халаг! Гайгүй юу хүүгээ! Балрах шахлаа да! Шүнжөнгөө харуулдаж хүлээхээс өөр зүйл хийж чадсангүй» гээд өвгөн галт сандран хэлв. Хямар хариу хэлэх гэсэн боловч хариудуу гарсангүйгээр барахгүй ухаан нь балартаж муужир унжээ. Нэг сэрэхэд байшинд байв. Хаалга онгой нэг ахмаг насны эмэгтэй эмч орж ирээд «За, ухаан орчих уу?» «Би хаана байна?» гэж сулхан асуухад аймгийн төв эмнэлэгт байна. Өчигдөр хүрэгдэж ирсэн. Асгсан, хазарх үлдсэн байсан. Аз отоход анхны тусламжийг галт гих хүн маш сайн хийсэн учраа амч наврагдлаа. «За, би чамд цай аваад ирье» гээд гарах гэдэл «Галтгүй хаана байгаа вэ?» «Одоохон» гээд гарч одлоо. Эсэг хугацааны дараа халуун савтай хоолцай барин өвгөн галт орж ирлээ. Хямрыг өндийх гэдэл «Хэрэггүй хүү минь, хэвт хэвт бэйн яаж байна» гэв. «Айгүй дээ, мал юу болсон бэ?» гээд хямр өндийд суугаад асуухад «Мал яах вэ? Энэ товрыг зогсохоор болсон. Жамсран даргаас мэдэрсэн. Малаа энэ хавд байдаг малчинд үлдээгээд бидний машинаар буцаж эргэсэн» гэв. «Оо тийм үү? Яасан бол доо?» «Мэдэхгүй л дээ. Гэхдээ өвлөөр товр хийхийг улсаа соргисон болов уу гэж бодож байна». Товр зогсох болсонд маш ихээр баярлаж байв. Аюултай аяллаас буцаж хайртай хүмүүстэйгээ уулзах болсондоо баярлсан залуугийн сэтгэл нисэх мэт хөөрч доглож байлаа. Амьдрал үргэлж сорилт байдаг ажээ. Тэмцэж чадахгүй нь унаж, твчээж чадалтай нь тэмцэж үлдэнэ. Хоёрдугаар хэсэг төгсөв. Зохиолч Лундагийн Пионер 7 ам 3-р хэсэг Хувьсэл. Халуун цай ойчлон даарсан хацраа ээлжлэн гараараа дарж, хэсэг дуугүй суугаад, сая нэг сэхэ авсан гэлтээ. «Намайг эзгүүд нутгаар сонин сайхан явдээ» гэж хямар илдэх харцаар шүрэн цэцгийг ширтэнгээ хэлэхэд «Ихэ санаа завлаа шүү. Гүйтэн товорт яваад хэлч мээч үгүй болохоор. Харин нутаг орноор онцон сонин зөвлөгөөч» гээд толгой гутайлган дувхаараа харан дуугаа хураалаа. Хямар дотроо сэтгэлдээ бүсгүйгээ хэн нэгэнд алдчихсан биш байгаа даа гэж бодон ихэд түгшлээ. «Юу болсон юм?» гэж төгтчин асаавал тэрээр дахин түүнийг нэг ихцлэн хараад «Бид хоёр хүүхдтэй олчээ» гэж зөөлөн хэллээ. Энэ үед хэмрийн зүрх маш өчтэй цохлож байлаа. Гайхах, баярлах, аль нь болохыг мэдэхгүйж маш ихэд сандран «Энэ үнэн үү?» гэж этгэл мутайхан асуухад «Тийм ээ, эхэндээ юу болоод байгааг ойлгоогүйж эмч найзаасаа болоод байгаа нөхцөл байдлын тухай асуухад гарцаагүй гэж хэлсэн» гээд түүнийг налангаа чимээгүй мэгшлээ. «Бэ гэдэг хүн ямар азтан бэ? Ийм сайхан мэдээд болгосонд баярлаа» гэж хэлээд духан дээр нь үнэрлээд чанга тэмрэн суулаа. Хямар товраас буцаж ирээд шууд л шүрэн цэцгийн гэрт ирсэн юм. Шүрэн цэцэг айлын дунд охин бөгөөд аав ээж нь хөдөө мал дээр байдаг юм. Өөрөө зөвлөлт холбоот усад оюутны техникум суралцаж төгсөөд нутгийнхаа ахуй үйлчилгээнд ажиллаж байгаа аж. Тэр нэгэн орой сумын улаан болонд хямартаа таарж богино хугацаанд дотносоод бүр хүүхдтэй болсон байв.
хэн хэн нас 23 4 хүрсэн үеийн залуус юм. Хүнд хэцүү албанаас буцаж ирээд дээр нь ийм баяртай мэдээ сонссон хямрын хөлн газар хөрөхгүй л баярлаж байна. Тэрээр энэ тухайга аав ээж хоёртаа дулгахаар яран яран давхулж явна. Төвний гэр нь сумын төвөөс мороороо нэг цаг орчим давхиад л хүрдэг газар. Жаврт ачхансан эдр өсийн хөөтөн залуу өрийн сэтгэл зөрхөнд ассан галын элчинд дулаацах мэт тогтун ажээ. Гэрийн бараа харагдахад ходж банхар тайг түүний өөдөөс боргон айсуу харагдана. Түүний тансан бололтой дуугаа намсхан гэнэж байлаа. За, сайн байцгаана уу? Хөөшээ, миний хүү хүрээд ирлээ шүү дээ. Айл авчи босоод гал даргал нэмэтхэ гээд ээж нь хүүгээ үнэрлээд за ээж нь гялс сайхан хоол хийгээтхий. За яах вэ ээж? Хүүн сумаас гараад нэг их удсангүй давхиад ирлээ. Та хоёр минь сайн л үздээ. Сайн сайн миний хүү. Ирэх гэж байгаа дуулдсанд бид хоёр ч нь баярлаад л сууж байлаа гэж аав нь хушуугаа царвалган хүүгээ үнслээ. Оо, харин тийм. Товор цуцлагцсан гээд хэн хүнгүй л баярлаж байлаа. Би та хоёртаа нэг сайхан мэдээ хэрсэн. За, юу юм миний хүү гэж ээж нүдэ томруулан асуулаа. Хүн эх нэртэй болж байгаа. Сая суманд ажиллаж байхдаа танилцсан юм. Тэр маань бэ давхар болсон гинэ гэж нэг амсгаагаар шаху хэлэхэд аав ээж хоёр нь маш ихээр баярлан доглож ээжийнхэн нүдэнд нулимс цээлгэнэж байлаа. Дээл гэрч авах хүн минь яасан сайхан мэдээ вэ миний хүү? Уртхан шиг л ээж аав хоёртойгоо танилцуул гэж ээж нь алгаа хавсран хэллээ. Давхар давхар баяр тохиолдсон ходол айлын тооноор уур савсаж халуун дотн яриа аз жаргалтай инээд цалган гэр дүүрэн баяр хөөр боллоо. Энэ өдөр ширв гэртэй байсангүй. Түүний ээж болох хэмрийн хамгийн том ихч нь орж ирж хамтдаа баахан хөөрлөө. Маргааш нь эртлэн босоод малынхаа хашааг цэвэрлэж ширвийг нэг өдөр амраагаад хониндөө явлаа. Хэд хоног амарч ирээд шинэ ажилд ороорой гэж жамсран даргын хэлснээр гертэ харж ирсэн нь энэ аж. Намхан толгодын ингээр хонь бэлчээд хадны нөмөр цун тамиг нэрэнгээ залуу харху эрдвийг тунгаан бодно. Хэрвээ би тэр үед өгчихсэн бол яан гэж бодоод дотор нь зарс хийж байв. Шүрэн цэцгээгээ гэргийгээ болгож аваад тогтсон сайхан ажил хийгээд муу ижи аав хоёрыгоо дэрэгдээ аваад жарах холно. Олон хүүхдтэй болмаар байна. Шүрээ минь юу гэдгийг болоо гэж элдвийг бодож байтал бараа морьтой хүн тас шаржигнуулан шогшиж ирсэн нь ширв ажээ. За, юу удаад суучхов гэж эрүүгээ элэнгээ морин дээрээ хөндлөн суугаад инээмсэглэв. Оо, юу атал? Нэрэ чи аав ажил сонсон л үсттэй. Өчигдөр чи хайцсан бэ? Сонсолгүй яах вэ? За баяр хүргэе. Би өчигдөр цэцгээг нь тоноод ирлээ. Чамайг ирсэн мэдээгүй. Өнөөдөр буура аавыг хонинд явсан байхаа гэж одтал харин чи явж байсан байх нэ гэд мориносоо бууж ирээд хямрын хажууд завлаж суугаад альвэ наа данжуураасаа ганц их өгөөч гэд ар сар байв. Тэр хоёр хууч хөрн тамхилж хэсэг суутал хонь нь холдоод явчихав. Одоо тэгээд хаа хүрэх гэж байна да гэж хэмэр эмээлийн анцлангаа асуухад адууга ортуулд юм уу да? Эрт байхаар хийх юм олдохгүй гэд
Мариндаа мордоод хоёр залуу салж одов. Өвлийн өдөр богинохон тул нэг мэдих нээл нар хивээж, онч зөнгөөрө гэрийн зүг эргэв. Тэгсгээд хоны орхиод гэртээ давхан очлоо. За, миний хүү хон тогтун байв уу? Гэж ээж нь галдаа аргал нэмэн зуух тогоогоо өгсөн тонгочин ээж тийшээ хөлхөн. Нас дээр гарч аваа энэ хоёр буурай нуруу бүгтэр баснаас биш хөнгөн шингэн гэж жигтэйхэн. Ээжийг нь хорлоо гэх бөгөөд гурван сайхан хүү, гурван охинтой дархан бэрэм. Оо, хон сайхан тогтлоо, аав хажав гэж асуухад даа даагийнд чинь л юм хийж байгаа бах. Өнөөдөр юу болсон юм хөл нь газар хөрөхгүй л хүүхэчг үсчээд нам агчин загнаж занд чадал байна. Тэгэхээр нь охны доо ороо гэд хөөч гисэн. Гэт энийг. Аа, юу хийгээд байгаа юм бэ? Аа, чохмол төрөөгүй хүүхдэд төмөрөлхий гэж хүүхдийн эмэл урлана гин. Өглөө чамайг явсны дараа шэр вэрсэн чинь баярлаж хэлээд л одоо миний хүүч бас хурдан ихнэр хүүхдтэй болоо гэдэл сүйд мэд. Аав нэрэ гэд инээмсэглэн халуун цай ойжлон тоонуудыг ширтэн суулаа. Гэт хоног гэртээ аав ээжтэй тус болж байгаад сумын төв рүү явлаа. Жамсрын даргын өгсөн гэрт байха болж шүрэн цэцгийн гэрт амьдрах болжээ. Хүүхэд олоод дарыг 2 сар болсон байв. Та сайн явж ирв үү гэж шүрээ эрхлэнгүй хэлв. Сайн сайн. Чимэн гайгүй юу? Бэ хэд хоног аавч өөрийнхөө ажлаас хөнгөвчлж байгаад ирлээ. Манай шир байгаа болохоор санаа зовлтгүй. Эртхэн яв гэхээр нь хүрээд ирлээ. Тийм үү? Бодохгүй цагаан сар болох гээд би ч өдөр шөнөгүй ажиллаж байна. Ажил дээрээ хийж дуусахгүй болохоор нь эртээ аваад ирлээ гэд түүнд цаа аяглан бариад хажууд нь суулаа. Хэмур духан дээр нь үнэрлээд би бодорой. Аав ээж хоёр боон баяр болж байна лээ. Дор бүрнэл юм бэлтцгээгээд чамайг хурдхан дагуулж иргэсэн. Дулаар хар нэг мөр явах уу да. Тэгий дээ. Ээж өчтөр хөдөөнөөс ирээд явсан. Намайг хараад л мэдчихсэн. Тэгээд таны тухай асуугаад сураглаад их л амсайтай бодсон гээд нүд рүү нэгтлэн харав. Нүдэнд нь нулимс цэлгэнсэн байв. Хямр түүнийг тэмрэн аваад болж дээ хөө. Зун юм уу намраас найр хийн гэж аав хэлсэн. Удахгүй очиж гуйх бах. Жэнийг гэртээ харих хэрэг гар бололтой гэж хэлээд усан дээр нь үнэрлэв. Жамсран дарга өрөөндөө харилцураараа чанга чанга орилон ярьж байв. Хямар хаалга тогшин онгойлготол түүнийг хальт хараад гараараа ороод ирээ гэж дагж байв. Одоо манай суманд хавар том бүтээн байгуулалт эхлэх гэж байна. Тэм болохоор эртлэн энэ зүйл шаардагдах техникийн тусламж болоод сургагч техникчийг бид ирүүлэх хүсэлтэй байгаа байлээ. Тийм. Тийм ээ. За баяртай гэж чан гараад харилцуураа тавиад эргэж харан. За хямрах уу? Сайн яваад байна уу? Эзээ хүрээ дэрв. Ээж суугаач гээд төвчлөгтэй сандал руу зав. Сайн байна уу дарга? Би өчтөр хүрээ дэрлээ. Тэгээд л харин таныг нөгөө ажил яах болоо гээд шилээ мажин дуухаараа харахад за тэгэхээр би удахгүй хот явах гэж байгаа. Одоохондоо онцгийн ажилгүй байгаа болохоор чи хэсэгтээ хүлээж баах уу? Энэ хавар газар тариалангийн ажил эхлэнэ. Тэмээс чи тэр ажилд гол үүрэг гүйцэтгэгчээр оролцох болно. Би техник болон усаж чаардагдах зөөсийг нань дээрээ зохицуулахгүй бол болохгүй болчиход байна. За ойлголоо дарга. Тэгвэл би хөдөө ээж ав хоёртаа тус болж байна да. Баяртай дарга гэд үстэй малгайгаа өмсөд гарч одов.
цагаан сар болж хямрых их хөл хөөр болж байв. Аав ээжийнх нь хамаатан садан болоод түүний ах нар хөргдүүд гэдэл бүгд шиний нэгний өдөр золгохоор ирсэн байв. Энэ үе бол 1980 оны бичин жил юм. Том ах болох намдаг. За хямр эхнэр хүүхдтэй болж байгаа гэсэн эзэ найр хийх гээд байна да гэхэд аав нухтуулж аваад Хэлам сайтай чамаар л гуйлган да. Ойрын хугацаанд өдр судар харж байгаад гуй. Чи нэг ир ирээдэ. Лагва чээж бас ирж дүүгийн гуйлганд яв. Лагва бол түүний дунд ах юм. За тэгье аваа. Хизээ гэдгийг нь хэл хөрөхчихгүй юу? Эсвэл одоо шийдчихээ гэж хэлв. За, тэг ийвэц. Тэгэхээр энэ шиний найманд бараг л болон доо. Евроос тэг ий гэд шийдвэр гаргав. Шиний наймны бэлэг цаан өдөр удуург барилдахаар хоёр хүүгийн хамт өвгөнгой аянд замд гарлаа. Дунд хүү лавгаж жолооч хийдэг бөгөөд урвал хөнгөн дэргээр цаг гаруй давхиад зорсон газраа очлоо. Удын талч бүх бэлтгэлээ хийчихсэн байсан бөгөөд ойр дотны хамаатан садангууд нь оролцохоор ирсэн байна. Тэрээр том хүү болох намдаг хадаг сүүгээ дэлгэн Зэ Төмөн үлзий бүрэлдсэн төрөлсөй бат тагсан төвшин сайхан энэ өдрийг үлзий дэмбрэл бүрэлдсэн төгс сайн өдөр химээн уулыг давж усыг гатлан хаш цагаан өргөнд чинь төрийн хэрэг үрийн хишиг айлтгах гар бид дөрм ирлээ. Гэрт нэвт гийгүүлэгч, туурга нэвт туяарагч, үлэн сүнийн үргэлжлэл болор зүс дохныг тань бэрээр болгохоор гуйж явна. Уг намнаа чинь манад байна. Болго зүг чинь танаад байна. Эрээд алдахгүй эрдэн манад байна. Сураад алдахгүй совд танаад байна. Энэ хоёр эрднийг нийлүүлэн эрдний шижир алт цахиулахаар ерөөл айлтгаж байна. Болгоон сойрхно уу? Химээн ерөөл айлдан барьлаа. Ийхүү өдөр хоногоо тохиролцсон зуны адаг сар 7 сарын 20-ны бэлэг цайн өдөр хямар шүрэн цэцэг нарын хорин болохоор болов. Хаврын адаг сар болж жамсран дарга хямар ширв гих мэт нэлээд хідэн залуусыг дуудуулж уулзав. За тэгэхээр эрхэм нөхдийн амрыг ярив. Энэ 7 хоногийн сүүлэр буюу 2 хоногийн дараагаар бидний газар тариалан ажил эхлэх болно. 3 дугаар багийн нутаг тарианы богдын бэлд 10 га газар төмс болон лувн, манжин, байцаа зэрэг ногооны үрсэлгээ хийгдэх юм. Тиймээс 2 трактор авч ирсэн. Дэндв, тулгаанаар ачааны машин жолоод нь, харин тракторыг дорд сүрэн хэмбар нар жолоод нь. Энэ хүн бол үлзий. Та бүхэн трактор жолоодох газар хаглах зав урчлагыг өх техникч хүн юм гэлээ. Нуруу өндөр цагаан залуу босож ирэн за сайн байцгаана уу? Намайг үлзий гэдэг. Танилцсандаа таатай байна. Тэгэхээр яв хурдл ердөө 2 хоног үлдлээ. Трактор жолоодох 2 хүн надтай уулзаарай гэв. Ийхүү 2 өдөр дорд сүрэн хямарнаар тракторын жолоодлог ажиллагааг сурав. Техник дүртгэв гэсэн 2 хүнийг жамсран дарга сонгосон нь буруу байсангүй. Маш сайн сурч чадсан байв. Тарианы богд хэмээх шовх оройтой намхан уулыг зорин 2 ачааны машин дээр тракторуудыг ачин ажиллах хүч болох залуу суваагдан сууж явв. Ихүүл хэрэг бүтээхээр зөрин гарсан гал цогтой 13 залуу эр хоолой нийлүүлэн дуулж авсаар
зорьсон газартай саадгүй ирлээ. 7 хоног газар хагаслаж үрсэлгээний бэлтгэлээ дуусгалаа. Дахин нэг 7 хоногт нь үрээ суулгаж дуусаад нарийн ногоог арчлах 2 хүн үлдээд бусд нь харьж явсан юм. 200-ийн пошиг атсан том тэргэн дээр 9 залуу орилолтон явж байв. Гэнэт машины жолоодлог алдагдаж тоормос нь ажиллахаа боллоо. Дээр нь сууж яваа залуус юуг ч анзаарах сөхөөгүй байсан ч дэндв сандран жолоогоо мушгсан ч жалган дээгүр харайгаад машин онхолтлоо. Хэд эргэж буусныг мэдэхгүй. Дээр нь сууж явсан залуус бүгд шидэгдэн унсан юм. Энэ үед дэндв жолооны хурдан дээр улаан цусандаа бодогдсон амьсгал хураасан байв. Харин бусад залуус бүгд ухаангүй байсан бөгөөд араас нь дагаж авсан тулгаа машина зогсоогоод толгоогоо барин яах учраа мэдэхгүй хүмбэр дээр оцсон ч нэг ч ухаантай хүн байсангүйд маш ихээр айж байв. Бүгдийг нь нэг дор цуглуулсан ч нэг хүн олцсонгүй. Хоошигны завсарт малгай нь хавжуулагдсан байна. 3-р хэсэг төгсөв. Зохиолч Лондагийн Пионер 7 ам 4-р хэсэг Урт усны ачаар. Эш миний моху ямар үүлийн үртэй болоод ингэ завддаг байна гэж хорлоо хөгшин нулимсан арчингаа хямрын гарыг тас хатхан сууна. Осолд орсон залуус дэндвэс бусд нь амьд үлдсэн ч ухаангүй эмлэгт 7 хоног байгаа юм. Шүрээ маш их ядарч өдр шүнгүй хямрыг сахиж байсан ч биеийн дийлэхгүй ухаан алдаж мөн л эмлэгийн өрөөнд тэвтэн эмчлүүлэх болсон юм. Ёстой л ямар үүлийн үр гэхээрээ энэ сайхан залууг ингэж 20 хэдхэн насанд нь үхэл дуудаад байдаг юм бол сайн нэг амьдрал нь цэгцэрж эхнэр хүүхдтэй болж хурмаа хүртэл тавчгаад байхад. Осол оснаас хойш 11 дэх хоног дээрээ бүгд ухаан орж тэр битгий хэл ямар ч завиргүй нам унтаад сэрсэн юм шиг л байна гэлцэж байв. Ямартайч өглөөс холуур өнгөрч ам гарсанд нутаг орноорол маш их баяртай байлаа. Залуус дэндвийн тухай сонсоод баахан гашуудсан ч хатуу амьдралын үнэнг яаж чадхулээ. Хямр ухаан орсноор шүрээч сэтгэл санаа нь тогтож биеийн дагаад сайжирчээ. Энэ үеэр жамсран дарга залуустай уулзаж ажлын урамшуулал олоод амьд эрүүл саруул үлдсэнд нь баярлаж байгаагаа илэрхийлсэн юм. Дэндвийн ам эрсдсэн тухай сонсоод залуус маш их харамсаж гашуудсан юм. Хоног өдөр өнгөрөхдөө гашуудсан бодлууд үгүй болж хүмүүсийн сэтгэл санаа сайн нэг тавшрав. Ямар шүрээ хоёрын хурим хойшлогдож дараа жилийн намран болохоор тавлагдлаа. Нэгэнт барьсан гэртээ хоёулаа хамтдаа амьдарч анхны хүүхдээ төрүүлсэн юм. Охин төржээ. Энэ бүх хэцүү зүйлийг нэг мөсөн мартуулах жаахан үрээ хараад хэмэр өөрийн ирэхгүй нулимс туслуулж байв. Хорлоо хөгшин аж охин мэдээлснээс хойш байнгал бах үгэндээ байж гэртээ харахаа болсон юм. Баг бэрийнхээ хийх бүхэл ажлыг хийж урд хон нь оржгүй. Яг нэг жилийн дараа нэгжгэнсэн сайхан хурим болов. Хүүхэд том болсон болохоор хоёул дор бүрний ажлаа хийхэр боллоо. Гэмэр энэ жилээ сумын төвийн цахилгаанчнаар ажиллах болсон юм. Өвөлдөө оройны 8 цагаас оройны 12 цаг хүртэл цахилгаан үсгүр асааж сумын төвийн бүх айлыг цахилгаанаар хангадаг том үүрэгтэй байжээ. Эхэндээ ганцаараа хийж явандаа ээлжийн ажилтан орсон нь амрах цаг зав гарсан юм. Иймэрхүү байдалтай аль хэдийн 5 жилийг ардаа өдчээ.
цаг үеийн байдал өөрчлөгдөж, ихэнх айл малаа усад нийлүүлж, нэгдэл хоршоо байгуулах болжээ. Энэ жишгээр өгөнгойж, цайны сүүний нэртэй хэдэн бод тасдаж аваад үлдснийг нь нэгдэлд өгсөн юм. Олон жил өөрөө маллаж ирсэн эд хөрөнгөө хүнд өгчгөөд юу ч үгүй болж байгаа юм шиг харамын сэтгэл төрсөн ч үр хүүхдүүд нь хүний дайтай яваг хараад тэрхэн шунаг бодлоосоо ичгшгэл болно. Хизээ мөдгүй төрөх төгсөн тулгар биетэ бүсгүй анх үйлчлэгээний ойдлын тасагт нормыг ажилдаа төөртөн нилээд ядрангуй сонно. Гэмэр шөрөө хоёр 5 жилийн дараа дахин хүүхдтэй болж байгаа нь энэ. Хэмэр охноо цэцэрлэгээс нь авч хаад ээжтэй хүргэж өгөөд мотороо асаахаар явдаг байв. Нэг өдөр моторын доголдоод цахилгаан тасалдаад байсанд шалгаж үзэхэр моторынхон тал талаар өнгийн харж байгаад санамсаргүй дээлийнх нь хормой сэнстэй орооцолдож бээрэ татагдан сэнс рүү маш ойрхон гацсан юм. Ирчилсэн дээлэнд ороолгож амьсгаан давхцсан бараг л ухаан алдах гэж байлаа. Аз болоход энэ үеэр нөгөө ээлжний моторчон чон хочод давхраа орж ирснээр ам аврагцсан гэж хэлж болно. Захилгаан доголдсонд гайхан шалгахаар ирсэн гэв. Яг энэ үед шүрээ өвдөлт өгөөд эмлэгт хүргэгдсэн байв. Жээч нь яагаад сэнстэй орооцолтчихсан байж үдвэлээ, болгоомжтой байхгүй гэж гялцсан нүдээ эргэлдүүлэн хэсэг арснаа. Мотор доголдоогүй болж махан дадаж болох нь үн штэ гэж тас тас инээснээ амралтын өрөөнөөс хэсэг юм хайж байснаа. Нэг төмрийн хайж олж ирээд дээлийг нь хайжилж сэнснээ салглаа. Нэлээд хэдэн минут болттой тусна эргэлдэхгүй болсон тэрээр бие даахгүй газар унлаа. Гэнэт хаалга сэвхийтэл онгойж хажуу айлынхан нусхай бор хүн амсгаадчихсан орж ирээд шүрээгч төрлөө гинэ хямр ахыг дуудаж байна гэд нэлээд сандарчихсан байдалтай өвдгөө тулж зогсоод хэллээ. Арайхийн өндөж сая юу болоод байгааг ухаарч бие даагдахтаа болоход давхраа чи өнөөдөр гарчих би явахгүй л гойрг вэ тэгэж үз нэг нь тэнд хоёроос ялгаж нөгөө нь энд хорвоод голгох гэж байдаг уус хов тайлан байж бийж сайхан болчлоо дараа нэг маваад өгч гэнэ гэж энийхт нь сая хямар талархлаач хэлж чадалгүй гарч одлоо. Тэр өдөр давхраа байгаагүй бол юу болохыг таахад бэрх байлаа. Ямартайч ад тохиож амьдрал түн дахин нэг сануулга илгээхдээ хүү анд хоёрыг зэрэг өгсөн юм да. Тэр өдрөөс хойш давхраатай үе цагийг нөхөрлөж ажил дээрэж амин хувдаж амьник болсон юм. Боломж гарвал бор дарсыг хамтдаа хүртэж болгоомж алдаж бусадтай муудалцаж зодолдвол нэгний өмөрч гин нэгэнд нь дутуу зүйл гарвал байгаагаа өгч гэр орноороо байнга орж гардаг болсон юм. Нэг л мэтгэд хямар шүрээ хоёр дөрөв дэх хүүхэд гурав дэх хүүгээ өлгөөдөж авсан юм. Жавар тачигнаж нар хүртэл бэрэд элчээ алдсан юм шиг тэр дээр бүдгэн харагдана. Шэрв хитэн бог малла бэлчээчхэд гэртэ орж ирэхэд өвгөнгөө эхэд ядрангуй орон дээрэ ханиалган хэвтэнэ. Миний хүү Нашир гэж сүлдсэн дуугаар шэрвийг дуудахад за бурава яаж байна гэд хажууд нь суухад уурлан
болохоо байж байна. Миний хүү сумын төв орж, буурал ээж, хэмар бусад ах эгч нартай дуулга. Би эмлэг явж дээлхгүй юм шиг байна. Гэхэд ширв их нэртэй буура аавыгаа сайн харж байгаарай гэд яр мордлоо. Тэр орой өвгөнгойн гар хөл ихтэй байлаа. Дунд хүн машинтайгаа ах дунраа зоглуулад ачаад ирсэн байж. Сүлдсэн хөгшнийг тойрон үр хүүхдүүд нь сандралдан өвмж байв. Маргааш нь хямар жинхэнэ үхэл ахцалтай анхудаага учирсан юм. Цаг хугацаа өнгөрч өөрөөч олон удаа үхлийн үдээс бузаж ирсэн билээ. Үлдэж байгаа хайртай хүмүүс нь ямар их шаналтыг ойлгож үр хүүхдээ бодон зүрх шимширч байлаа. Аавыгаа бурханд өгөхдөө тэрээр илүү олон зүйлийг ухаарсан да. Тэр жилийн намар давхраа ихнэр авч сүртэй найр хийсэн юм. Сумын төвд хормын ордон байгуулагдаж шин соёл, шин хэм маягийг суманда анхудаа мэдрүүлсэн өвөрмөц хурим болов. Хормын хүндэж очтын дунд мөр дарсан урт хар гэзэгтээ буур суусан төрхтэр аль хэдийнэ амьдралын нэгэн баган болсон эхнэрийн хажуудаа дагуулсан хар дайланбан тэрлэгээр ижилсэн хүмүүс бол ямар шүрэн цэцэг нар юм. Тангараг өргөн хоромлох осууд бэбидээ амлалт өгөн хадган дээр тавьсан сүг бэбидээ амсуулж гарын үсэг зурж урд хойжид харж байгаагүй содон хурмын гэрч болсон юм. Ёслийн ордноос гарч аху үйлчлэгээний хоолны заалд бэлдсэн ширээний ард дахин өөр нэгэн ёслол эхэлсэн. Энэ бол хормын цайлга аж. Ахмад настнууд сургаал аль дураа хэлж, анд найз нөхдүүд ундаг өргөн дуулалдаж найр нилээд хавтгаарч байлаа. Хямар түр гарч мотороо асаахаар явв. Мотороо асааж эргэн тойрныг ажиглан тамхиа дадан зогсож байтал найр болж байгаа зүгээс нэгэн хүү гүжирээд найрын дээр зодон болж байна. Давхрааг таныг түргэл гэж байна гэхэд хямар яран ах үйлчлэгээний байрлуу чиглэн гүйлээ. Коридороор ороход заалны шилэн хаалганы цаана согтуу хөдөр баян мөнх гих залуус зодолдож харагдав. Гүйж ороод хөдрийг түлхэж унгаад баян мөнхийг дагуулан гарч түр намдаалаа. Уцаад орох гээд шилэн хаалганы хажууд ирээд онгойлгох гэтэл согтуу хөдөр хар хурдаараа гүйж ирээд шилний цаанаас гартаа барьсан нэг зүйлээр цохиж орхиход хэмрийн нүур үзүүгээр халуу оргив. Өдрийг цохиж унгахад хүмүүс чарлалдаж хэмрийн нүд харанхуйлан газарт ухаан алдан унлаа. Хөдрийн гарт байсан зүйл нь заазуур байсан бөгөөд хэмрийн дагзнаас хазар хүртэл цавчиж орхисон юм. Эмч нар цус тогтоох гэж үйлээ үзэж байв. Босгоод ирэхээр нүүрнээс нь эвдүүлэхээр дагзнаас нь цус сад тавьж байсан юм. Хэмар энэ үед урд үстэй байсан нь түүний аминд оржээ. Тэрээр нэг сүвлэгч нь үсийг нь зангидаж тогтоогоод нүрийг нь эхэлж оёвол яах вэ гэж санал гаргасан ч цаг хугацаа хэмнэж тус тогтоож мэс засал амжилттай болжээ. Яаж амьдрахыг би өөрөө мэдэж болох ч юу тохиолдохыг хэн ч тааж чадахгүй лээ. Бусдын төлөө санаа тавьж болох ч өөрийнхөө үн цэнийг илүү бодох хэрэгтэй л болов уу? Дөрөвдүгээр хэсэг төгсөв. Зохиолч Лундагийн пионер 7 ам 5 дугаар хэсэг.
5 хүүхэдтэй үлдэх хувтай байж, цаг хугацаа яасан хурдан өнгөрнө. Улс орны тогтолцоо нийгэм тэр жигтэл өөрчлөгджээ. 33 дахь хавртай залгохдоо отгон хүүгөө үлгэдэж авсан хэмэр яг л нутгаа харуултан дүгхий хайрхан уушгэ хинч харсан төшөктэй намблаг нэгэн болжээ. Зах зээл эрс өөрчлөгдөж, хүмүүсийн амьдралж, хэр хэрээрээ өөрчлөгджээ. Харин шүрээ хэмэр хоёр усын ажил хийж амьдарч байгаадаа бас ч гэж давгүй. Гэвч хувийн малгүй болсон тэдэнд усын цалингаар 5 хүүхдээ ховцлож, хооллох, хэмж хүрэлцээтэй байгаагүй юм. Бор хоног өдрүүд бишгүй л тохиолддог болов. Намартаа ангруу хийж, айл амтан тарааж, усаас авсан нормын дагуу арсыг нь тушааж, урамшуулал авна. Хөдөө байдаг ганц нэг хамаатан садангаа царайчилж, өвлийн идэж болгон хэд гурван мал цуглуулна. Хүнд, хүнл хөрөнгө сэтгэлийн жаргал болдог аж. Хэрвээ хүнтэй сууж хүүхэд гаргаагүй бол түүнийг гих хэн байх вэ? Аав ээж нь бурхан болоод ах эгч нар нь тус тусын амьдралаа болгож зүтгэж байгаа. Орой ажилласаа ирэхэд шуугилдан ухтах үртэй байна гэдэг энэ хорвоогийн хамгийн тансаг хов тавилын юм да. Моторын байшинд 5 ир шагаа харван суун. Ямар давхраа, захиргааны жолооч сүхэ бас намжил доржоо нар. За чиж хэцүүдлээ дээ. Одоо би энэ үнийг ончхолж, чи надад нэг шил архивж гэндөө. Гээд давхраа, мармар энийгээд байдгаараа, эрхий хуруугаараа дунд хуруугаа татаж, шазуур зун хэсэг байснаа, сумаа тавиад онсонгүй. Ээ хөөхи, амаа хөдлөхөөс өмнө хараага урцлах эрхтэй байж дээ. Гээд хэмар харвахад ончхолоо. Аа, навш гэж, үнэн азвума. За яах вэ яах вэ? Айлв доржоо. Нөгөөдхөө гараад ирээ. Гэхэд цаарал хөвөнтэй дэл өмссөн хар хүрэн царайтай туранхайр өврөөсөө цагаан цайрын тагтай нэг шил арх гаргаж ирээд амаараа онголгоод барьлаа. Энэ тав өнөөдөр энд улдсан учир нь шаа харавхад байсангүй. Арх ухтаж байсангүй. Нэгэн чухал яриа хийхээр улдсан нь энэ үеч. Энэ үе бол 1992 оны намрын адаг сар юм. Ан хийхэд хамгийн тохиромжтой үе. Гэвч хийх ан хоройтой байсан тул нууцаар явдаг байж. Төдийлөн их бас удаан хугацаагаар явж чадахгүй учраас нарийн төлөвлөгөө гаргаад үдээс хойш яваад шөндөө багтаж ярих юм. Давхраа хэмэр хоёр сайн боддог тул буудаачаар. Машин хэрэгтэй тул захиргааны жолооч, сүхэ жолоочоор. Харин доржоо арын албыг хашиж үлдэнэ. Намжил нутгаа мэдэх тул газарчлах учиртай юмсанж. За доржоо минь, цагаа сайн баримтлаад яг 8 цагаас асаагаад 12-та унтраан шүү. Хэр бид хоёрыг байхгүйг мэдчихвэл асуудал үнсэн штэ. Тиймээс гадуур дотор яваад хэрэггүй гэж давхраа гэлэхэд санаа зовлтгүй, харин олзноосо дутаачихв да гэд жуумлцаад чиний наа тарихч нь байрнаасаа хөдөлчихөө үзтээ. Хизээ өдлөө чамаа хуурч байла гэд зандрангуй хэлэхэд за товлжил өшт. Тгээс үхөө найдвартай үзтээ. Би зохицуулчихнаа. Дараг маргааш эмнэлгийн тэрэгтэй мал толгонд явна. Намайг энд бэлэн байдалтай бай гэсэн. Тэд нар өглөө эрт явчих юм чинь санаа зовлтгүй. Гээд итгэлтэй дуугарлаа. Маш ноцтой зүйл учраас энхүү нууцалж бас баттай хөдлөх хэрэгтэй болдог байж. Юуны ан гэхээр зэр байж. Буцхан сумын 2 дугаар багийн нутаг өргөн удам зилүүд өгөөд зэр ихтэй газар юм.
нэг шүнийн дотор бүгдийг нь амжуулж чадвал таван айлын хідэн сарын хөөс болох нь тэр юм. Ангийн мах учир болгоомжтой хэрэглэхгүй бол баригдчихвал нэлээд хэцүү донгодуулдаг байж. Маргааш нь бүгд тогтсон цагтаа сумын төвөөс 2 км-ийн зайд уулзлаа. Гэтэл намжил ирсэнгүй. Яахаа мэдхгүй хэсэг хүлээж байгаад яах аргагүй хайж явхаар боллоо. Газарчлах хөнгүй болсон тул өөртөө таамгаар явхаар болжээ. Өгөнж газраа мэдэн л дээ. Гэвч намжил байвал илүү хурдан хэрэгээ бүтээчих юм л да. Ингээд урвал замдаа гараад давхлаа. Нар жаргахын алдаад сая зээрийн бараа харлаа. За яах вэ? Эндээс хэд чаах вэ? Гэж давхраа ярангуй хэллээ. Тастаа төвөл яадаг юм? Гэж хямар хариулахад за тэгвэл намайг энд буулгаад та хоёр давх гэд үсрээд буулаа. Сүхэ хямар хоёр зуурчин зэр тастаад тэр чигт нь хөөлөө. Ард нь калибрийн дуу автомат шиг л араараасаа дуугарч байна. Мэн давхрааж галлаж байгаа ололтой. Амандаа хідэн сум зуучихсан. Угийн шалмгаа болохоор хид хидийг унгаад авчээ. Өнөө хоёрын хөөж авсан зэрнүү тасархан тасраад, хоцорх нь хоцроод хитгэн үлдв. Нилийн хүлэн цудсан бололтой удаашрав. Энэ хооронд хямар гурвыг унгаад авлаа. За гэс очичих. Цаад давхраагч нь очиж аваад энэ хэдийнхээ арьсыг салгая. Бодсноос хурдан болчихлоо. Гэд аманда майн хэлж сонсогдов. Хямар мал мусныхаа дараач гэсэн байн ум маны бадми хум гэж хэлдэг юм. Харин тийм ашгүй сайхан дарлаа. Ганцхан нэлж байна да. Гэд нүүрэнд нь баяр дүүрсэн сүхэ гүйж буугаад өнөөх зэрнүүдээ ачлаа. Давхраа руу явах замдаа хямар дахиад хоёрыг унгаад авав. Давхраа долоог унгасан байв. Ингээд тэд нар нийт 12 зэр унгасан байв. Илүү ч алж болох байсан ч тийм шунал хин хинт нь байсангүй. Үлдсэн хоёртоо бас өгнө. Ингээд мань гурав өнөөх хэдийнхээ арьсыг салгаж хуулж эвдэлж байтал шүн олчглаа. Маха сэврээж аччихад ганц шил арх хувааж уулаа. Энэ нөхрийн хадтай. Тэр жил. Одоо бараг 10 жил болжээ. Анх үт хоёр мотор асаадаг байхад анхны хүүхдэн төрөөд. Би ч мдэггүй л дээ. Моторын хажууд манай хадам ихчих байдгүйсэн юм. Тэгээд тэднийхэр орсон тогон тоглодод нэг л биш. Ойрхон байсан болохоор нь ороод гар юу гэтэл яасан гээ гэд давхраа сэтгэл хангалуун ярихад зүхэ анхааралтай чагнан нүдэн гялалзан яас юм хаа. Царайн минь чийдлэх хөхөрчгсөн. Дээлэндээ ирчлэгдээд сенстэ орооцолцчихсан байж үлээ. Хэрвээ тэгэхэд би ороагүй болч цусан боогдоод чат хийх байсан да. Яг тэр үеэр нь том охин нь төрсөн юм гэд санаа алдав. Тэм шүү. Би чамд энэ насаараа өөртөө хүн гэд хиймэр мөрөн дээр нь алахтахад үгүй дээ. Харин ч би баяртай байдгийн. Тэр цагаас хойш надад маш сайхан анд байдаг болсон. За за. Нөгөө аргирийн ажил хэзүүдлээ явцгаая гэд замдаа гарав. Саргүй хав харанхуй шүн одоор барагцаалан халамцуу гурван эр гэрлүүгээ давхлаа. Агансан ан, амссан арх, уучилсан ярандаа сэтгэл нь хөдөлсөн эрс буруу замаар давхиж байгаагаа даанч мэдсэнгүй. Хаан яваагаж мэдхгүй баахан давхлаа. Уусан архинж гарлаа. Гэвч хаан яваагаа өөрч мэдхий байлаа. Машиных нь бензин дуусаж байв. Тэндээ шууд буудлаад хонхоор боллоо. Аа, муу намжил нохо хамт явчихгүй нэрэ. Ингичж балрах гэж дээ. Гээд давхраа хоёр тийшээ баахан хоолгож машины дугуйруу хүчтэй өвшөллөө.
өөшөө яаж байна та гээд сүүхээ сандрахад за яавал гэж алив дахиад байна уу гээд сүүхээ рүү харлаа. Гэгээ орж бүдгэн зүйл харагдаж эхлэхэд өндийн харвал сумынхаа хойхон 3 км-ийн зайд байж байв. Түй чорт. Хитрээд өгчихсэн байжээ. Мөнч төрхөө хаттаа гээд урвал баахан инээлтлээ. Ямартайч бүх зүйл амжилттай дууслаа. Хүн бүр 2-2-ыг аваад хэмэрт олон хүүхдтэй гээд 4-ыг нь өглөө. Ингээд 5 гайл 2 сар хоосон хонохгүй боллоо. Байгалийн хишгийг нууцаар хүртэж ам зуух нь нэг талдаа бурууж нөгөө талдаа яах ч аргагүй хүчин зүйл байв. Тэрж байтугай зарим нэг дарга наранж энэ зүйлийг мэдчихэд мдээгүй царайлж тусдын болдог байсан юм. Онд хямар амралтын өдрөөрөө хашаанда мотоцикл янзлаад сууж байв. Нэг хүн хашааны гаднаас "Ямар аха авгаж байгаа юу?" гээд оролдол. "Ууя та байгаа" гэж хариулав. Өнөө хүн хэсэг гайхаж харж байснаа яваад өглөө. Хямар мотор асаах ажлыг даруй олон жил хийснээс сонсгол жаах муудсан юм. Ямар сандал авгаага уятаа байгаа гэж хэлэхв. Учир нь тэднийх тайг гээд алдсуу шар нохотой байсан юм. Тиймээс хүмүүс нохоо асуужэл гэж барагцаална тэр үзээ. Оройны 6 цаг орчмын үед үйлдвэн гүйж орж ирээд Хямраха манай гэрлийг залгаад өгөөч. 2 хоног хөдөө явцгаад ирсэн чинь салгачхаж. Цаг хідуулж байгаа юм. 6 цаг л болох гэж байна. За за. Мотор асаахаас өмнө газ залгачихъя. Хөлдөө шонлоо авирах хэрэгсэл дөрөөгөө баглаад үйлдвгийн гэрийн хойд талын модон шон өдөө сурмаг гэгч наврын гараад орилж гарлаа. Юу болоод байгааг хинч сөхөрж ойлгосонгүй. Хамар хашаанд нь байдаг хар намдаг гэж хүм мотоциклийнхаа манюалыг ганцхан дэвсээд Азаах шиг болсон чинь давхиад явчихсан байв. Ордуу 50 ялсаар арийнхын шонгоос бууж ирэхэд баруун гар нь тэр чигтээ цэвэр үсэрчсэн байж. Сумын төвийн бараг бүх хүн цугласан байна. Зуны адаг сарын орой, нам гүм, наадан болж байгаа аятай нэг гудамд цугларч учир шалтгааныг нь ойлгосон нь өөрт байгаа тос, сүү Ус зэрэг янзан бүрийн барин ирцгэж байв. Тэр өдөр давхраа ягаад чи мотороо эрт асаасан байж. Төвнийг нь мэдэлгүй шонлоо авирч тогон цохиулсан юм. Усуу хувтай хүнийг бурхан харж үтсэн байх. Хэрв хоёр гараараа барьсан бол яолох дуугүй урсах нулимсгүй хорвоо горхон одох байсан бизээ. Таван хүүхдийн заяа Төшсөн биз. 5-р хэсэг төгсөв. Зохиолч Лундагийн пионер 7 ам 6-р хэсэг Өвдөлт зөвхөн өөрт мэдрэгдэхэ болох цагт хорвоо дэлхий өөрчлөгдөж цаг хугацаа урсан одно. Байгаа зүйл байхгүй болж, байхгүй зүйлс бий болж, үр хүүхэд өсөн төрнөж юмс цагийн урсгалаар хувьсаж байна. 2003 Хямар эхнэрийнхээ төрсөн нутаг болох Баянбүрд гэдэг нэгэн жижигхэн багш шилжиж ирээд 5 жилийн нүүрө үзэж байна. Цаг үеийн байдал, улс орны эдийн засаг, нийгмийн байдал тэр чигтээ өөр болжээ. Хямар өвөлдөө сургуулийн галч хийж, зун намартаа ан ам хийж амьдарч байв. Хот бараад нь нүүсэн үеэл ширв, үзүүгээ баймсан байдалтай олдлоо гэсэн хар мэдээг аваад, маш ихээр шанлан эдэн өдөр жижиг сурингийнхаа эргэн тойрноор холгсон юм.
хөөрхий. Эхэр юм шиг ижилтэн өссөн түүнийгээ эцсийн замд нь ч үдэж өгч чадахгүй ингээд явуулчихын чинь хэн мэдэх вүлээ. Ширэв бол явж амиа хорлох хүн биш. Болдогсон бол очоод энэ бүхний учрыг нэг олох юмсан гэж шанална. Цасан шуурга нүүр нүдгүй шуурж хэдэн өдөр тэнгэрийн бараа харсангүй. Хоёр өдөржин хаа сайгүй хөдөлдөг бүхний хөдөлгөн хүн болгоныг дайчилсан эрэл мухардах шинжтэй боллоо. Санаа завнаж гэртээ хүлээж шаналсан хүүхдүүд сураг тавин чагнаах шуран цэцэг нар дотвш гадагшаа ээлжлэн уйлж яахан мэдхгүй сандарна. За да шураа минь, хоёр өдөр өнгөрлөө. Дээлтэй хүн байтугай үстэй амтанч тесгэд бэрх хүйтэн байна да. Сэтгэл санаагаа цэгцэлж бэлтгэлтэй байсан нь дээр болтой гэж сумын төвөөс дайчилгаанд ирсэн найз давхраа ихэл нухацтай хэллээ. Та нар чинь юу яриад байгаа юм бэ? Дахиад хаах хэрэгтэй гэж уйлан байцуухаа мэдхгүй байдалтай байв. Сумаа зэрлэг зогсоох хэрэгтэй гэсэн. Хоёр машин цасан суучихсан. Энэ хүмүүсийн ажил төрөлч хэзүүд бололтой. Би яаж чадахгүй шүү дээ гэд татж байсан тамхиа зуухны хүүхэг дээр унтраагаад гарч одов. Хүүхдүүд бүгд уйлалдан гэр дотор хагцал мэдэрсэн зургаан зүрх маш ихээр гашуудан уйлж үлдсэн юм. Шүрэн цэцэг хүлэн зөвшөөрөөгүйж бурхныхоо өмнө зул өргөж залбирн суулаа. Тэр өдрийн орой шуурга намдаж ол ойрын зүйл харагдахтайга болов. Нар жаргаж бүрэнхий болсон ч застаа цэлмэг шөн өдөршгөл гэрэлтэх аж. Гэнэт авдар дээрх зул дэлдчин хаалга нэгтгэд хүүхдүүд аава гэж орилолдон босч гүйхэд шүрэн цэцэг золтол өөрийгөө чимэгчсэнгүй. Итгэж ядан баярлав. Босож үүдэнд очиход нүдэнд нь нулимс цээлгэнсэн эр нөхрөн эцэж ядарсан шинжгүйч эргэж ирээд айд сандарсан шанал зүдэрсэн зургаан зүрхний өмнө ирч чадсандаа баяртай байгаа нь илт байлаа. Шүрэн цэцэг шар тустай халуун харцай чанаж баг багаар уулган хоёр цаг гарan бараг юм ярьсангүй. Хүүхдүүд нь ч баярлан ор орондоо орж ээж аваахаа үүл хөдлөл болгоныг ажиглан өдрөл хагцал мэдэрч цочирдсан байсан сэтгэлээс нь хар бараан бүхэн аль хэдийнэ холджээ. Цасан шуурга бараг 7 хоног үргэлжилсэн юм. Хямар энэ өдрөөс 2 хоногийн өмнө гэртээ ганцаараа үлдсэн. Шүрэн цэцэг сумын төв рүү машинд дайгдан явж хүүхдүүдээ авч ирэхээр явсан байжээ. Гэтэл гэрт нь нутгийн нэгэн хөгшин явган явж байгаад салхинд дуруудаад ирлээ. Харих хэрэгтэй байна. Дүгүүлээд үг гэхэд нь угийн л хүнд үгүй гэж хэлж үзээгүй болохоор шуурганы байдлыг харж байгаад баг зэрэг намд харна гараад явчихсан юм. Ээж планет том мотоциклоо унаад өгшнийг сундаллан нутгийн хайрхан аавуулынхаа өөрт үйлждэг өгшний үйлж хүртэл 18 км газар хоёр хөлөө чирэн бараг 3 цаг явж очжээ. За гэл аланхуу минь шуурга гайгүй дээр давчих юм уу? Аажууж хоноод явхгүй. За явах юм багвай. Гэлс давчихыг. Манай хүн хүүхдүүд авчирна. Очихгүй бол горгүй гэд гарчээ. Хонгролсон засан дунд баргал алхаж байгаагаас ялгаагүй хоёр хөлөө чирж явах маш хэцүү. Хэдийгээр гарын чилж ядарч байсан ч үрийн явсаар
гэнтэл шуурга дэгдэж юу ч харагдахгүй байлаа. Зогсоод хунгарсан засыг ухаж дотор нь орж суулаа. Ингэж суухад дулаахан ажээ. Аз болоход хамгал дулаан зузаан хувцаа авч гарсан болохоор даарх нь гайгүй байж. Ингээд эндээ хичнээн уудсныг мэдхгүй байсаар л байлаа. Босоод явал бүр дордох тул баримжаатай газар байж байсан нь дээрээ гэж бодсон байж. Тэрэмж зөв болж. Улаан тамхи хоолоо гашуун оргитол татаж, цас эцсээр бүрл аман цангаж байлаа. Мотоциклийн багажинд байдаг цайрын тавгандаа цас хийгээд, дугуй нөхөхөр авсан хагархаа олгох амраа шатааж, цас хайлуулж бүлээсгэн уулаа. Амны цангааж тайлагдаж, хонхолдсон ходоод нь дүүргшгэл болж. Сүүлдээ элдвий муу муухай юм бодогдож, энэ чигтээ байвал үхчих магадгүй юм шиг байна. Баримжаалаад алхтагч юм билүү гэж бодоод хэвдэж байтал унтчихсан байв. Нэг сэрэд харахад шуурга намдаж тэнгэр цэлмсэн байжээ. Баярлаад ухсгийн босдол нүдэн харанхуулаад золтол унчихсангүй. Мотоцикл асаах гэж нэлээн удаан дэвсдэл хичнээн цаг өнгөрснийг мэдэхгүй болохоор бүр царцаж орхиж. Цэлээсэн цагаан тал дээр уулаар баримжаа аван гэрийн зүг алхлаа. Өнгөрлсөн засан дунд цутсан хөлтэй хүн газар хороод шалахгүй аж. Уг нь ойрхон санагдна. Аль хэдийн бүрий боллоо. Одоор баримжаа аван алхсаар хамаг тамир барагдахын даван дээр сайн нэг гертэ ирсэн нь энэ ажээ. Эрэлт гарсан хүмүүс үнэндээ хаашаа явахаа мэдэхгүй тэр шуурганд дэмэл ийш тийш олхож унаа тэргээ суулгасан байж. Тэр хүн өвдөлт ядралтаас хизээч айхгүй, харин үхэхээс бол айж байгаа. Яагаад гэвэл түүний хүлээж цөхөрч шаналах өөр зургаан зүрх байгаа учраас л тэр. 2004 оны 100 Хемрийн баруун гарын алган дээр нэгэн хатгшим гарсан байв. Жаахан томруулж байгаад хагалчхан л гээд байсан юм. Гэтэл өнөөх нь бүр болхоо байж, эдэбээр нь нүүж, гар нь тэр жигтээ өвчин орж, байж сууж чадхаа байжээ. Соёлт нэгэмж шилжээд удаагүй хөдөөгийн хүмүүсийн нийтлэг нэг үзэгдэл бол ламд үзүүлэх байсан юм. Хемор тэрэл жишгээр зэргэлдээх нэгэн сумын сайн лам руу зорин очиж үзүүлэхэд газрын юм гарчээ. Уул ус газар орно аргад гэсэн юм. Ламаас буцаж ирээд л баахан аршаан арц дус савдаг аргадах юм болж хэдэн өдрөл боллоо. Хемрийн байдал бүр дордож, гарын алган нэвт цорж, шүн унтаж чадахгүй л цааш нааш хэдэн өдөр холхиж нүднээс гарлаа. Ингээд л сайн нэг юм ойлгов уу? Хэн нэгэн зөвлөснө үү? Аймгийн төв рүү явж үзүүлэхээр болжээ. Аймагт очоод эмнэлэг төвтөд хагалгаа хийлгэж, бараг сар гаруй шаналсан завлонгоос салж эдгэрсэн юм. Тэрнээс хойш лам хараас илүү эмнэлэг, эмчийг илүүд үздэг болсон да. Тэмдэж таван хүүхдийнхээ нэгийг эмч болоосай гэж үргэлж боддог болсон юм. Төвний өвдөлт, төвний баяр гоныг зөвхөн түүнийх биш гэдгийг ч илүү ойлгодог болсон. Би таван хүүхдтэй хүн. Нэг нь лав эмч болно гэж хаяа халамдсан үедээ хэлдэг болов. Төвний баг хүү аавынхаа хүслийг гүйцээж эмч болсон юм да. 6-р хэсэг төгсөв. Зохиолч Лундагийн Пионер 7 ам төгсгөлийн 7-р хэсэг. Хүүгийн загтал. Сайн байна уу аваа?
Уулс буралцсан хүүтэн намрын тэр өдрийг зүрхэндээ мэдэрч, тэр өдрөөс хүүгийнхэн сэтгэл үргэлж хүйтэн явдаг болсон аваа. Та минь бурханы орондоо залраад хэдийнэ 3 жилиг ардаа хийжээ. Итгэж чадахгүй харвасал сэтгэлийн минь мухар цахиж, тандаа юу хийж өгснө бодоод үл олно. Ах нар бас эгч маань бүл нэмж таны бүлийн цусны үргэлжлэл олон болсон шүү. Намайг 6-атаа байхад та модоор буу хийж өгөөд анд явхтаа байнга дагуулж авдаг байж үлээ. Өдөржин аавынхаа алхаа гүйцэхгүй шогшиж явсаар оройн нь ядарсан хүн их л ажил амжуулсан мэт тийм жаргалтай уюуд олон байжээ. Сумын сургуулийн дотор харин амьдарч байхтаач таныга харуулдан уулзалгүй хідэн сар болоход ямар их сандаг байсныг тэр үйл мэднэ. Их сургуульд орчхоод хот руу явж болоход та минь замын унаанд хүрэх гэж байдаг мөнгө хамж өгөөд мотоциклороо 40 гаруй км давхин хүргэж өгөхөд таны хараар сун асгартал уйлж байсныг минь та мэдсэн л ах. Хүн ажил төрөл тэгш сайхан амьдарч байгаа. Хөлгүй их цаг хугацааг таныхаа хайр инэрлэр туулж ирсэндээ баярлдаг шүү аваа. Хүн аав ээжтэй зориулж дуу зохиосон. Олон хүн уйран сонсож ойлон дурсах тарин усан аваа. Ха холын өнгөрснөөс дурсамжаа тэмтэрч үргэлж сэтгэлд амьд бурхан аав таньда олон дуу зохионоо. Аав минь та тийм их хүчтэй, тийм их төвчээртэй амьдрсныг тань хүн хизээж мартахгүй. Олон саад зовлон сүрж давсан таныг минь орчлонгийн муухай өвчин даанч ир даваад одсон. Хямрын дунд хүү аавынхаа шарилын өмнө сөхөрчсөн ойлно. 1954-с 2020 он. Өвгний хямр гэсэн хөшөө намрын сэрүүн өглөө нарны туяанд дэлбүүлэн эргэж ирсэн хүүдээ талархан баярлах адил өөр савсуулан харагдана. Тунчаг ажрахалтай зам туулж тэрээр 66 насндаа хүнд өвчний улмаас таалал төгсжээ. Бодор бодор салих өвлс туугаад нөхөд буцаад эрхийг нь хүлээх шиг амьдрал тийм л шанлан юм. Буурал буурал өвгд минь үрсэн орхиод амьдлахад будан дунд бидрэх шиг хорвоо үнхээр хөөтөн юм. Аава, би таныхаа алдрын тэтэмтэй хаан юм. Алтан амьны тань үргэлжлэл хүн модны үчир юм. Жинжингийн цува цаг хугацааг эргүүлэхэд жижигсэн ч юм шиг уулс алсаас бүртгэж харагдана. Жил жилээр алсарч зүрхэнд минь гоник бүдгэрч жиндүү орчлонгийн сүдэр сэтгэл үргэлж тааруулах юм. Аава, та миний хайранд нутсан бодрол юм. Адилхан тавланг туулаад тэнгэрт одсон бурхан юм. Аянч усны шувууд алсад зиллээд нисгэд ахад эрхийг нь хүлээх шиг итгэл нэг л хөндөр юм. Ам халуунхаар эцэг минь дэргэдээс амьрлахад аюулгүй цайж хөндөрлөөд сэтгэл үргэлж гонигтай. Ава, би таны хаан, алдрын дитимтэй хаан юм. Алтан амьны тань үргэлжлэл хүн модны өчр юм. Төгсөв. Хайртай аавын хаан гэгэн дурсгалд зориулв.
зохиолч яруу найрагч Лундагийн пионерийн үг хүмүүн заяа хэмэхдөө та бүхэндээ зориулж байна. Thank you.